50 сая юу? 120 сая юу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний дотроо. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий Зугаати 642 литрээр оролцсон. Урвас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа авиг баасан гараг бүр 17 цаг 50 минутаас Синийг телевизээр явагдана. Та өөртөө барилах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил. Үзэгчдээ та бүхэнд орой минь хүргэе. За Синийг телевиз дээр 1-р, 3-р, 5-р өдөр болгоны одоо 17 цаг 50 минутаас шууд хүрж байгаа үндэсний лотерейн за 3-р өдрийн буюу 5 гарагийн дугаар эхлэхэд бэлэн болсон маань тэгээд үндэсний лотерейгоор тоглож байгаа бүх хүмүүс анхаарлаа хандуулаарай. За юуны төрөнд 4-ээр тоглож байгаа бүх хүмүүс анхаарлаа хандуулно. За ингээд хамгийн ихний машин ажиллаж эхэлсэн. Тэр хамгийн ихний машин бол 4-ийн 3-р зэргийн хонжуурыг бид хамтдаа тодруулах гэж байна. 4-ийн 3-р зэргийн хонжуурыг бид тодруулах гэж байна. Хамгийн ихний тоо 9. Хамгийн ихний тоо 9. 9. За тэрний дараагийн тоо хэд байх нь бүгд хамтдаа харжээ. За 9 тэгээ дараагийнх 4 тоог дөрүүлэнгийн яг дарааллын дагуу зөв таах юм бол та өөрийнхөө бооцоог 500 дахин өсгөж авна. За таны тавих бооцоо 500 төгрөгөөс дээш байх ёстой. За хоёр дахь өмнөд явж байна. 8 9 8 7 6 гээ гараад ирэх юм шиг. За дараагийнх нь ердөөс энэ дотор байгаа 40 тооноос гарч ирэх 4 тооны дарааллыг зөв бичээд өөрийнхөө тавьсан бооцоод 500 дахин өсгөж авах юм байна шүү. За дараагийнх нь 3 байна. 9 8 3 9 8 3 9 8 3. За тэрний дараагийнх хэд байх нь вэ? Дараагийнх нь 9. За 9 8 3 9. 9 8 3 9. За ингээд өнөөдрийн хамгийн анхны тохирлын тоо бол за 4-ийн 3-р зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн. 9 8 3 9. Дахиад хэлье. 9 8 3 9. За яг энэхүү 3 тоо энэ 4 тоог дарааллын дагуу зөв таасан за тэр азтай хүн за энэ тоог 2 3 хүнч зэрэг бичнэ гэж байхгүй байлгүй. За яг бүр үнэхээр тохиолдол таарлаа гэхэд 2-ыг зөвшөөрж болж гин 3 дээр бол нэлийн гайхан те. Нэг юм уу эсвэл ийм юм таарахгүй ч гэж магадгүй. За тэгтэл би бол дотор таараасаа л гэж бодоод байна. Ингээд 4-ийн хамгийн ихнийх буюу 3-р зэргийн хонжуурын тоо бол 9 8 3 9 байлаа. За дараагийнх нь бол та өөрийнхөө тавьсан бооцоог 1000 дахин өсгөж авах боломжтой юм байна. За энэ бол 4-ийн 2-р зэргийн хонжуурыг бид хамтдаа тодруулах гэж байна. За 4-ийн бол онцлогтой. Та нэг хувилбараар 3 удаа оролцож болно. Нэг хувилбараар 3 удаа. Хэрвээ таны тоо 4-ийн 3-р зэргийн хонжуурын машинаас гарч ирээг бол тань дахиад 2 боломж байна. Тэр нь бол мэдээж 4-ийн 2-р зэрэг 4-ийн 1-р зэргийн хонжуурын машинаас гарч ирэх магадлалтай. За ингээд ихний тоо 8. Дараагийнх нь 6. 8, дараагийнх нь 6. За 8 6. Тэрний дараагийн тоо хэд байх нь? Дараагийнх нь 7. 8 6 7. За хамгийн сүүлийнх нь тоо. Хамгийн сүүлийн тоо гарч иржээж хэрвээ таны 3 тоо яг дарааллын дагуу таарсан байгаа 4 дахь тоогоор баталгаачих юм байгаа. За 10 цифрнээс 1 гэсэн тоо гарч ирсэн байна. За анхааралтай сонсож байгаарай. 4D тоглож байгаа бүх хүмүүс 8 6 7 1 8 6 7 1. За 4D тоглож байгаа хүмүүсийн хамгийн сүүлийн боломж шүү. Гэхдээ яг өнөөдрийн хувьд хамгийн сүүлийн боломж шүү дээ. Хэрвээ таны бүгэлсэн тоо 3-р зэргийн хонжуур, 2-р зэргийн хонжуурын машинаас гарч ирээгүй бол та 3 дахь харах боломжтой. Энэ бол 4D-ийн 1-р зэргийн
хонжирыг бид тодруулахаар ажиллах гэж байна. Машинаа ажилуулах гэж байна. Бооцоогоо тавьсан бол таны бооцоо 2000 дахин өсгөн шүү. Тэгэхээр таны бооцоо 4D дээр бол 500 төгрөгөөс дээш байх ёстой шүү. За. Бүгдөө хамтдаа бөмбөлөгнүүдээ хүлээе. Бөмбөлөгнүүдээ хамгийн ихнийх нь 2. Хамгийн ихнийх нь 2. 2. Тэрний дараагийнх. Тэрний дараагийнх. Тэрний дараагийнх тэг байна. Тэг. За тэгээд хэд байна? 2 тэг. Дараагийнх нь буюу 3 дахь тоо. 3 дахь бөмбөлөг ямар тоотой байна? 1 гэсэн бөмбөлөг байна. 1. 2 тэг 1. За тэрний дараагийнх. 9. За ингээд 4D тоглосон бүх хүмүүст бүгдөө баярлалаа. За харин 4D-г 1-р зэргийн хонжуурын машинаас гарч ирсэн бөмбөлгүүдийн тоо бол дараалал нь танилцуулбал 2 тэг 1 9. 2 тэг 1 9. За 4D-гийнхэнд их баярлалаа. За харин одоо 50 сая төгрөгийг горилж байгаа тэр бүх хүмүүс. Машинаа шууд ажилуулаад тэгээд дундуур нь танилцуулаад явчихна. Энд нийтдээ 60 бөмбөлөг байгаа. Тэгээс 9 хүртэлх цифрүүдээс тус бүрээс нь 6 бөмбөлөг байгаа. За 6 нэг эргэлдэж байгаагаас нэг нь гараад ирлээ. 1. За 50 сая төгрөгийг яаж хожих вэ? Энд гарч ирэх 6 бөмбөлгийг яг дарааллын дагуу сургуулийн зөв таасан тэр хүн 50 сая төгрөг хожих. За дараагийнх нь 2. 1 2. Тэрвээ 1 2 чинь таарцсан сууж байгаа бол та 1500 төгрөг хожсон гэж бодож байгаа. За дараагийнх нь 4. 1 2 4. Яг энэ ихний бөмбөлгийг дараалалаар нь таацсан байгаа бол та 15,000 төгрөг хожсон гэж бодож байгаа. За дөрөвт бөмбөлөг нь 9 гэсэн бөмбөлөг байна. Дөрөвт нь 9 гэсэн бөмбөлөг байна. За хэрвээ та 1 2 4 9 гээд бөмбөлгнүүдийг алдалгүй яг дараалалаар нь таацсан байгаа бол та 150,000 төгрөг хожсон байгаа шүү. За 5 дахь бөмбөлөг 6. 5 дахь бөмбөлөг нь 6. За эхний 4 бөмбөлөг буюу 1 2 4 9 6 гээд энэ 5 бөмбөлгийг тавуулангийн дарааллын зөв таацсан байгаа бол та сая 500,000 төгрөг хожсон ба. За хамгийн сүүлийнх буюу 6 дахь бөмбөлөг 2. За ингээд 1 2 4 9 6 2. 1 2 4 9 6 2. За яг энэ 6 бөмбөлгийг зургуулангийн гарч ирэх дарааллын зөв таасан тэр хүн 50 сая төгрөгийн эзэн болох юм байна. За тэгэл олон хүн хардсан догдолцсон л байж байгаа байх та. Тэгэл өдөр ирэх тусам манай үндэсний лотерейгээр тоглож байгаа бүх хүмүүсийн тоо бол өсөн нэмэгдсээр байгаа зогсолтгүйгээр. За харин одоо 120 сая төгрөгийн төлөө одоо азаа үзэж байгаа бүх хүмүүс анхаарлаа хандуулаарай. За товчхонд нь 120 сая төгрөгийг яаж хожихыг нь машин ажилуулахаас өмнө танилцуулаа тий. Энд нийтдээ 1-ээс 42 тоо хүртэлх одоо бөмбөлөг байгаа. 42 бөмбөлгнөөс энд бид нэр нийтдээ машин маань бид нар ч нэг гаргаад байгаа юм биш. Бид нэр гаргаж ирэх нь хараа сууж байгаа хүмүүс шүү дээ. Машин маань 7 бөмбөлгийг гаргаж ирнэ. За энэ хүү 7 бөмбөлгнөөс эхний 6 бөмбөлөгний дугаарыг нь дараалал харгалцахгүйгээр зөв таасан тэр хүн 120 сая төгрөг хожих юм шүү. За манай амьдаа маань тэндээс манай амьдаа бас энд ажилдгаа. Манай амьдаа 1 минут гэж заагаад байна. Тэгээ 1 минутаас жоохон давхан дээ. За нэг 2 минут, 3 минут орчимд нийт бөмбөлгнүүд маань гарч ирдээ. За хамгийн ихнийх нь 17.
хамгийн ихнийх нь 17. Дараалал харгалзахгүй гэдгийг та бүхэн сайн бодоорой. Дараалал харгалзахгүй шүү. За дараагийнх нь 1. За тэрний дараагийнх 34. Сая 31 орж ирээд буцаад буулаа. За 30-тай бол 30-тай тоонууд бол нэг 2-оос доош бол гарч ирдэг юм да. За 13, 17, 1, 34, 13. За 4 бөмбөлөг гараад ирсэн байгаа. 4 бөмбөлөг. За яг энэ 4 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр та зөв таацсан сууж байгаа бол та 20,000 төгрөг хожигдсон байгаа юм биш. За энэ 5 бөмбөлгийг дараалал харгалзахгүйгээр 5-ын яг одоо таацсан 6 дахыг хүлээж байгаа бол тэр хүн 900. За ингээд 120 сая төгрөгийн бөмбөлөг гарч ирлээ. Энэ бол 31 байна. За өнөөдрийн бонус бөмбөлөг. 7 дахь бөмбөлгийг бид нэр бонус бөмбөлөг гэж нэрлэсэн. 8. За 34, 31, 30-тай та 2-оос доош гарч ирдэг юм да. Олон жилийн туршлага, олон жилийн биш ээ. Олон сарын туршлагаар шүү. 4 жил бас энэ чинь ярьсан зогсож байгаа юм шүү. За бөмбөлгүүдэд танилцуулъя. Бөмбөлгийнхаа дугааруудыг танилцуулъя. 17 дугаартай бөмбөлөг хамгийн түрүүнд, 2 дугаарт нь 1 дугаартай бөмбөлөг. За тэгээд 34, тэрний дараагаар 13, 5 дахь бөмбөлөг маань 22, 6 дахь бөмбөлөг 31. За харин өнөөдрийн бонус бөмбөлөг 8 гэсэн бөмбөлөг байна. За ингээд сондгой тоотой өдөр болгон 17 цаг 50 минутаас хэрвээ та бооцоогоо 500, 1000, 2000 дахин өсгөхийг хүсэж байгаа бол мөн 50 сая төгрөг 6 тоо алдалгүй таагаад хожихыг хүсэж байгаа бол за мөн 120 сая төгрөг 6 тоо таагаад хожихыг хүсэж байгаа бол үндэсний лотереоор заавал тоглоорой. Хэрвээ тоглосон бол шууд нэвтрүүлгийн маань бити алгасаарай. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай сайхан амарцгаарай. 50 сая юу? 120 сая юу? Эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та 550, 994 төлөөд 3 төрлийн дөрөвдий эзэн 642 лотерейд оролцсон. Бургаас 6 төрлийн конжурын эзэн болох боломжтой. Тохирол даваа аваг баасан гараг бүр 17 цаг 50 минутаас Синийг телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглох хоч амьдралаа өөрчил.